За сайн бацааны ирэх юм үзэгчтэй. Ирэх зүүн хөтөч хуулийн нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг Хилийн цэргийн Тэг 129-р ангиас бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр Монгол улс даяар за цэрэг татлагын компанид ажиллаж жил бүрийн 5-10 сард зохион байгуулагддаг. За 2024 оны 1-р улирлын буюу 1-р ээлжийн цэрэг татлаг энэ 5-р сард эхэлнэ. Тэгэхээр цэргийн албаны тухай хууль болон хил хамгаалах тухай хуулинд гэрээт хилчний албыг одоо яг тодорхойлон зааж өгсөн байгаа. Тэгэхээр бид энэ удаагийнхаа одоо нэвтрүүлгээр цэргийн албаны тухай хуулиас за мөн яг онцолж гэрээт хилчний албаны тухай үзүүлж сонирхох болно. Монгол Улсын иргэн үндсэн хуулиар хүлээсэн эх орноо хамгаалах үүргээ цэргийн албаны тухай хууль болон холбогдох хууль тогтоомжийн дагуу заавал биелүүлэх ёстой. Дэлхийн жишгт цэргийн алба хаахыг үүрэг болгосон, сонголт болгосон гэсэн хоёр үндсэн хувилбар үйлчилдэг. Монгол Улсын иргэний хувьд цэргийн алба хаах нь эр хүн болж төрсний үүрэг бөгөөд заавал хаахаар хуульчилсан байна. Цэргийн албаны тухай хууль батлагдсны дагуу цэргийн гэрээт алба хаах журмыг шинжилэн боловсруулж мөрдөх шаардлагатай болсон. Журам батлагдсанаар тухайн иргэн цэргийн байгууллагад ахлагч офицерийн албан тушаалд гэрээгээр алба хаах нөхцөл бүрдэх юм. Мөн тодорхой хугацаанд хэрэгжих төсөл хөтөлбөрт чухал шаардлагатай мэрэгчлэгтэй хүнийг оролцуулах, цэргийн сургуульд бэлтгэх боломжгүй мэрэгчлэгнийг эхтэй сургуульд захиалгаар сургаж бэлтгэх төсөв, зардал болон алба хаагч тэтгэврт гарахд олох нэг удаагийн тэтгэмжийн зардлыг хэмнэх боломж бүрдэж байна. Гэрээтэлчний алба 2008 оноос туршиж эхэлсэн 2010 оноос эхлэн анги 100% гэрээтийн албаны шилжүүлсэн. Өнөөдөр хүртэл 100% гэрээтийн алба үүсгэж явж байна гэж болгож байна. Гэрээтэлчдийн онцлогийн талаар ярих юм бол ер нь бол мэрэгжлийн зэрэг мэрэгжиж байгаа гэдэг рүүгээ илүү төлөх. Мэрэгжлийн зэрэг мэрэгжлийн хилчид хил хамгаалтыг зөвхөн болж хил хамгаалтанд оролцож байна гэж ойлгож байна. Гэрээт хилчин гэдэг бол одоо сайн дурын үндсэн дээр Монгол улсын тусгаар тогтнол хилийн аюулгүй байдлын төлөө гэрээгээр алба хаяалж ирж байгаа Монгол улсын иргэн залуучууд. Сүүлийн үед одоо хугацаа зэргийн албанд бас татагдж байгаа залуучуудаас цаашдаа үргэлжлүүлэн бас улиран гэрээтийн алба руу шилжиж орох бас энэ хүсэл сонирхолтой залуучууд нэлээдгүй төлхөө байна гэдэг бас ажиллаж байна. Гэрээт хилчид бол яг одоо өмнө тавьсан зорилготой тэрнийг хүрэхин төлөө залуучууд тэмүүлж байгаа. Тэгээ гэрээгээр хүлээсэн маш том үүрэг байгаа учраас тэр үүргээ биелүүлэхин төлөө бас хичээж ажиллаж байна. А хугацаа зэргийн алба бол өнөөдөр Монгол улсад цэргийн албаачдын тухай хуулиараа 1 жилийн цэргийн албаагаад халагдж байгаа энэ залуучууд ер нь голдуу бэлтгэл хүчинд алба үүрэг гүйцэтгэж байна. А гэрээтэлчин болон хугацаа зэргийн албаачдын хооронд бол маш их ялгаа байна. Нэг нь гэрээгээр буюу хүлээсэн үүргээ биелүүлэх юм бол зорилт тавин ингээд тэрний хэдлөө тэмүүлэн үүрэг гүйцэтгэж байна. А чинэр цэргийн албанд ирж байгаа цэргийн албаагч гэдэг энэ хугацаа зэргүүдийг эх оронч үзэл төлөвшүүлэх, сургалт дадлах хийх гэдэг. Энэ бүх системтэй нэгдсэн энэ бодлогоор зохион байгуулагдж байгаа үйл ажиллагаа гэрээт цэргийн албаагчтай хизээч холж явуулдаг. Хоёр тусдаа сургалтын хөтөлбөр, хоёр тусдаа дадлагын хөтөлбөр, хоёр тусдаа хил хамгаалалтанд оролцуулах гэдэг ч юм уу. Энэ чиглэл рүү бас нэг алба үйл ажиллагаанд төлхөө ажиллах юм болдгоор бас нэг онцлог. Цэргийн гэрээт алба хаах журам. Засгийн газрын 2018 оны 11-р тогтоолоор батлагдсан цэргийн гэрээт алба нь байлдагч төрүүчийн болон ахлагч офицерийн гэсэн төрөлтөө байна. Цэргийн гэрээт алба хаах иргэн цэргийн дараах байгууллагад хүсэлт гаргана. Байлдагч төрүүчээр алба хаах иргэн цэргийн нэгтгэл анги байгууллагад. Ахлагчийн алба хаах иргэн төрлийн цэргийн командлал, хил хамгаалах ерөнхий газар, дотоодын цэргийн штаб, онцгой байдлын ерөнхий газар, зэсэг түвшний жанжин штаб, баталгаа хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад. Офицерийн алба хаах иргэн хил хамгаалах ерөнхий газар, дотоодын цэргийн штаб, онцгой байдлын ерөнхий газар, зэсэг түвшний жанжин штаб, баталгаа хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад.
Иргэн цэргийн байгууллагад шаардлагатай мэрэгжил албан тушаалд ахлагч офицераар 5 хүртэл жилийн хугацаагаар цэргийн гэрээ талб хааж болно. Цэргийн гэрээ талб хаагчийн цалин хөлс нь үндсэн цалин, цэргийн цодны цалин, онцгой нөхцөл, цэргийн мэрэгжлийн зэрэг, хилийн болон хууль тогтоомжид заасан бусад нэмэгдлээс бүрдэнэ. Цэргийн гэрээ талбын байлдагч төрүүчийн алба хаасан хугацааг иргэний нийгмийн даатгалын шимтгэл төгсөн хугацаанд оруулж тооцно. Цэргийн гэрээ талбын ахлагч офицерийн алба хаах хугацаанд иргэний нийгмийн даатгалын шимтгэлийг нь төр хариуцна. Цэргийн албанд даатгалын ирсэн залуучуудаас төрөл бүрийн судалгааг авч судлахад цэцгийн өөрийн үнэлэмж бага, өөрийн үнэлэмж дунд түвшинд гарч ирдэг. Эдгээр цэргийн албаагчдтай сэтгэл зүйн бэлтгэлийг олох зорилгоор ганцаарсаа уулзалт болон бүлгийн уулзал сэтгэл зүйн дасгал тоглоомыг ажиллуулж сэтгэл зүйн бэлтгэлийг олгож мөн соёон гүйцэтгэх албатай хамтран төрөл бүрийн тэмцээн уралдааны зохион байгуулж цэргийн албаны идэвхийг сайжруулдаг. Цэргийн албанд татагдж ирсэн залуучуудын давуу тал нь гэвэл заасан юм төргөн богино хугацаанд сурдаг мөн сул тал нь нэг зүйлээс амархан үүддэг дүн ашиглагдж байна. Тэгэхээр гэрээд хилчэд бол цалин авдаг гэдгээ. Тэгэхээр ер нь цалин нууц ус шул яг хэдэг авдаг вэ? Тэрийг бол нэг нуугадах юм биш лээ. Тий. Тий. Бид нар ч нэг төрийн тусгай алба гэж явдаг. Төрийн тусгай алба гэж явдаг болохоор ТТ-гийн 11 гэдэг яг тийм цалин гарч урмаар цалиндаг байхгүй. ТТ-гийн 11 нь бид нарт яг үндсэн цалин цайныг зүйн мандал өгдөг. Тэрэн дээр нэмэгдээд хэлийн нэмэгдэл 40% нэмэгдэнэ. За тэгээд цолны нэмэгдэл, цэргийн цолны нэмэгдэл гэж 10% нэмэгдэнэ. Тэгээд онцгой хэлийн нэмэгдэл гэж дахиад 10% нэмэгдэнэ. Тэг ингээд нэг 60% нэмэгдээд би яг одоо бүх юм ингээд захагтаад сая 160 мөнгө гартар авч байгаа. Тийм. Ер нь хоол унтны хувьд яах юм бэ та нар? Яг хоол унтны хаталтар минь дөө яаж хэлээч. Аа хоол унтны хувьд бид нар анх ирэхэд бол бид нэг өөр эгчнэр тоогоч эгчнэр маань цэстайн тоогоч эгчнэр маань бидэнд хоол нээждэг байсан. Аа одоо болохоор бид нарыг гэрэтэл чинь явах хэрэгтэй. Төгс байх хэрэгтэй гэж хэлдэг. Бид нэр тоогоч гэсэн юм бидний хүнсийг ингээд таахс бодцоож өгөөд та мах бол мах юм бүгд нэрчээ. Гурлууд бүгд нэг гурлын хайраа төрчээд өгчтэй хэрэгсэ гэсэн. Тэрнгэр өөртөө галтханд гараад өөртөө тортой олоё гэж болдог гэсэн. Ер нь ямар хол их хийж иддэг вэ? Хамгийн сайн хийдэг бол цавис сэксэх үү? Цавис сэксэл. Тэгээ ер нь бол цатавын харуулын зөв юм басталж байна шүү дээ. Ой ой. За ямар хол хийх гэж байна? Мутрах ба. Өдөр баяртай шүү дээ. Үнэн ер нь гэртээ өдөр хоол өдөр хийчихсэн та нар. Ер нь бол баг хийж байгаагүй. Цэрэгт явсаас хойш хоолнт хийж сурч байна. Ямар хоол хийж сурсан юм? Одоо ер нь бол анхаа шатны полог бүгд нь хийж нэ. Хийчихв. Тэ, цөөн гуралтай шүл, янз бүрийн шүл, тэ үлээш энэ шүл. Ер нь гэрэт хилчнэр альпаан гэдэг нь одоо өөртөө оруулах маш том хөрөнгө оруулалт юм уу? Одоо бид нар чи 2 жилийн хугацаатай хөрөнгөлттэй тэгээд цаашаа ингээд одоо ер нь хилийн цэрэгч ерөнхийдөө тэр чирээ төвсөр төвчээр тэрийг шалгадаг бас тэрэн сургадаг. Тэгээд төвсөр төвчээр сурах чинь амьдралын ухаантай болчихно. Тэгээд цаашаа өөртөө оруулсан хөрөнгө оруулалттай, хөрөнгөлттэй. Ер нь цаашаа амьдрал дарахад аюулгүй боломжтой гэж боддог. Тэгээд цаашдын зорилго ер нь хил хаалт байгуулахын алхчийн бүрэлдэхүүн дор. Асуулт хариулт. Гэрээтэлчний алба нэвтрснээр хил хамгаалтад ямар өөрчлөлтүүд гарсан бэ? Ер нь гэрээтэлчний албаны давуу талуудаас дурдна уу? За мэдээж гэрээтэлчний албаны шилжилтийн давуу тал гэдэг бол одоо хугацаа зэргийн алба гэхтэй хариуцлагын хувьд өндөр. Өөрөө нөгөө нэгжлийн хугацаанд тухайн одоо яг хилэн став салбарт ямар үүрэг гүйцэтгэх үү гэдэг бол мэддэг, газар орноо мэддэг болсон. Гэрээ тэлчний хувьд давуу тал нь юу вэ гэхээр хугацаа зэргийн алба агстай айлхан одоо нэг касармын байдлаар нэгсэн системээр амьдрдэг. А дөрөвтийн буюу хоёртын системээр амьдрдэг. Харицангуу одоо нэг өөр их амьдрах орчин нэг өөрө бүрдүүлдэг. А тэгээ гэрээгээр хүлээж байгаа учраас одоо нэг хугацаа зэргийн алба агс тухайн одоо нэг үүрэг чигэлээ өгөөд явхад одоо тухайн газар орныг шалгана. Өргөх ёстой газараа хүрнэ хүрхгүй байх дандаа унтаж үүргэл нь янз бүрийн асуудал байдаг л байна. А мэдээж энэ хүн гэрээгээр үүргээ гүйцэтгэж ирэхэд тухайн одоо яг хямгаалтанд явагдж байгаа өгдөж байгаа альбан үүргийг биелүүлэх чадвар бол одоо эрсдэж шилж байгаа. Мэдээж би гэрээгээр үлээсэн үүргээ одоо амжилттай сайн гүйцэтгэж би одоо энэ гэрээнийхээ дагуу цалин хөрс урамшуул бүх юм тооцогдно гэдэг үднээс бол одоо бас давуу тал бол маш их гарч ирж байгаа. Энд мөн одоо дээрэс нэмээд гэрээ тэлчих нөө өөрийгөө хөгжүүлэх
магадгүй цаашлаад бас энэ ил хамгаалах албанд хилчний албанд зүтгэх хүсэл эрмэлзэлтэй тийм хүмүүс ирдэг байсан учраас цаашлаад сургууль соёл сурах, офицер болох, ахлагч болох ийм хүсэл эрмэлзэлтэй залуучууд тэр үр гүйцэтгэл явж гэнэ гэдэг бол одоо маш өндөр хэмжээнд бол үр гүйцэтгэж байгаа асуудал одоо байсан л та. Гэрээт хилчдэд хил хамгаалах ерөнхий газраас ямар хөнгөлтүүдийг эдлүүлдэг вэ? Тухайлбал тэмцээн уралдаанд оролцох ихтэй сургуульд ирсэн орохт нь ямар нэгэн хөнгөлөлт урамшуулал байдгүй. А мэдээс нөгөө энэ аль бах хугацаанд бас нэг онлайн одоо сургуулийн хэлбэрүүд олон болсон учраас онлайнаар янз бүрийн байдлаар одоо суралцаад тэрнийхээ дагуу мэрэгжил боловсруулалт эзэмшээд тухайн ангид одоо бас ажил үүргээр одоо үнэхээр одоо сүлийн төвшөрүүдэд ингээд анги байгууллагад нь өөрөө энэ аль бах хэсгийг одоо ахлахч болгоё. Олон жил 3-4 жил одоо гэрээгээ сунгаад ажиллачлаа. Энэ бол өөрөө чадвартай, хариуцлагатай хүн байна гэдэг анги байгууллагаас санал яриад явах юм бол энэ хиламал байгууллагын ахлахчийн бүрдэлд орох бүрэн боломжтой. А мөн одоо альпаачрах хугацаанд ичний шалгалтанд өгөөд өөрөө онлайнаар юм аж судлаад тэр одоо юуны ийшин шалгалтанд ороод сургууль соёлын юмд нь бүртгүүлээд ингээд оногоо ангаад суралцах боломжтой. А энэ бүх үйл ажиллагаанд бол анги төрөд дэмжиж ажиллах хэрэгтэй. За бид нэр ингээд мэрэгжлийн шалгалтыг бол одоо бас тэр байгууллагынхаа тэдний өдөр тийм газар шалгалт өгөхтэй байх гэхэд бид тэр хүнийг дэмжиж оролцуулах тэр үйл ажиллагаанд дэмжих бол үүрэгтэй. Ингээд бол одоо сургууль соёлд суралцаад цааш офицер ахлахч болох, офицерийн бүрдэлгүүнд орох ийм бол боломж байгаа. Грэтүүдийн хооронд бол одоо шилдэг грэт хэлсэн шалгуулах тэмцээнийг өөрийнх нь ажиллаж гүйцэтгэж байгаа ажил төрлийнх нь одоо хувь нөгөө хууль эрх зүйн холбогдолтой удирдлагын бичиг баримтуудыг тестээр боловсруулах, түүнийхээ дагуу одоо бас шийдвэр гаргах энэ мимиг бол одоо онлайн хэмжээнд аваад яг одоо өөрийнх нь албан үүр гүйцэтгэх удирдлагын үйл ажиллагаа мөн одоо энэ байгалийн болон зохион байгуулалтын даван туулах сэтгэлийн болон бие биетрийн бэлтгэлцлийг шалгах энэ бүгд нийлээд яг одоо сургалтын дээд хэлбэр одоо гамстаун сургууль спорт үйл ажиллагааны дээдлэл бол марш тактик гэж ярьдаг. Тэгээ ингээд одоо марш тактикийн тэмцээн хэлбэрээр ингээд шилдэг гэрээ хэлсэн залруулах нь олон үе шатгаар сургалтанд орох. Тэр хүний авьяас чадвар уран сайхны одоо мэдрэмж бүхэл зүйл ингээд шингээгээд аваад үзэхэд бол одоо энд оролцох гэрээ хэлсэн үснэр бол маш их байна. Шаа шилдэг гэрээ хэлсэн залруулах тэмцээн төрүүлсэн одоо гэрээ хэлсэн маань улс олбоны улсын нийт зэргийн зөвлөлд суралцах юм ихээр шаналцах. Цэрэг болох хэл манах үйл хэрэг нь эрэгтэй хүүхэд бүрийн мөрөөдөл байдаг байх. Хүүхэд ер нь хүүхэд байхасаа л цэрэг цагдаа болно гэж ярьдаг. Цэрэг ахнараа хараад биширдэггүй мөрөөддөггүй эрэгтэй хүүхэд л байхгүй гэж хэлж болохоор. Эрэлхэг чин зоригтой нэг тийм баатрийн дүр ухраа мэдхгүй тийм жаахан хүүхдийн дотор байна гэхээр энэ бол эр хүний төрлөх зүн бэлэг гэж зөвтгмөр. Цэрэгт дүнгэж ирсэн залуусыг шууд буу бариулаад цэргийн үйл хэрэгт оролцуулах боломжгүй юм. Морь унжиж үзээгүй залуус олон байдаг. Тиймээс сургалтын төвд хэрхэн алхаж гიშгэх, төргөн шуурхаа хөдлөх, байлдааны бэлэн байдал шилжих, буу зэвсэг ашиглах болон автоматын хагас задарга, гүүч харах, хилийн манаанд хэрхэн үүрэг гүйцэтгэх, илтгэх, ёслох гэд цэрэг хүн болох анхан шатны мэдэгт хүн олгодог. Харин гэрээт хилчт бол хугацаа цэргийн алба хаагчдаас арай өөр. Бид энэ удаа гэрээт хилчин гэгээтэй алба уриата хилийн цэргийн техник 129-р анги орочиж гэрээт хилчт болон хугацаа цэргийн албаны цэргүүдтэй уулзаж ярилцлаа. Анх бол цэрэгтэй гэрээт мэрээт гэд энэ цэргийн хүмүүсийг харахаар нэг тийм амар дэг журамтай тэгэл байнга тийм дарамт класстай тийм их юм амар төсөөлдөг байсан. Кино мөн өндөр хөвчлэн тийм гардаг тий. Тэгээ яг өөрөө хилийн цэрэг хуцаа цэрэг болоод ирээд таагаад үзэнгүүт шал ондоо ингээд бүгд тэрэг ахт өнөр шиг нээс хүч ингээд цог байгаад болохоор амар таалагдаад. За тэгээд грэти альбанд ингээд өөрөө хүсэл төр ирээд одоо грэти альбанд тачна. Тий. Ар гэрийнхэн чи яаж хүлээж авсан бэ? Ар гэрийнхэн өөрөө мөнгө бол тоолж байгаа л болоо хамаагүй. Анх бол яг хугацаа зэргийн албыг хааж явахдаа заставын дарга орлогчнороос сонсож мэдж авч ийсэн. Тэгээд яг өөрөө энэ албыг зориод энэ албыг зориод яваад үзье гэсэн хүсэл зоригтой байсан бол өөрөө ингээд өөрийн хүсэл дээрээ ирж албаа хааж байгаа. Одоо манай үеийн залуучууд болохоор одоо амьдралаа эхлүүлэх гээд ажиллаа хийх гээд ингээд эхлүүлж чадахгүй ч юм уу ингээд хэцүү байгаад байна тэр Улаанбаатар хотод. А тэгэхээр гэрээтэлч нь болохоор яах вэ гэхээр одоо та цалин авна. Тэр цалин дээрээс бас тухайн хаана ажиллаж байгаа ямар нөхцөл байдал чинь гэдэгсээ хамаарат нэмэгдлүүд аваа авчиж байгаа. А тэр нэмэгдлүүд нь ороод бүгдээр бүх ингээд цалингийнхаа хувьлаад өөрөө хэдөө вэ гар дараа хэдөө вэ
хадгалмаар байна гэхтээ. Тэгээд дансан диснэр яг 2 жилийн дараа тэр мөнгө бүгд нэг. Тэгээд мөнгө өмдөлттэй. Тэгээд яг 2 жилийн дараа бүгд нь явахаар яг ихний амьдралд байрны өрсөлдөгч юм уу те. Өөрөө яг амьдралдаа сэтгэл төрөхөр юм иш болно гэсэн үг. Ер нь гэрээ талбанд чинь өөригөө хүн зөвөр нээж ойлгуулж чадчих юм. Өөригөө бүх талаараа л хөгжүүлж чадчих юм да. Улаанбаатар хотоос 2023 оны 2 дугаар ээлжээр хилийн зэргийн техник зөв 2 дугаар ангид татгад ирсэн. Тэгээ одоо ирээд 4 сарыг үдсэн байна. Тэгээ ер нь гэрээ тэлчний талаар ер нь багасаа их сонирхолтой байсан юм зэргийн сонирхолтой. Тэгээд ер нь хуцаатаас ирэхээс өмнө гэрээ тог судалж үдсэн л дээ яг хүн амтнаас асуу сургуулж нэг тодорхой хэмжээний мэдээлэл бол байдаг гэсэн. Тэгтээ яг ингээ хуцаат зэргийн албанд ирээд гэрээ тэлчтэй яг нэг застав дээр цуг гараад гэрээ тэлчтэй тийм судалгаа аваад явахаар ер нь л тийм боломжийн санагдсан. Тий. Гоё цаанаас л бүх усаас бүх юм ин өгч энэ хувц сонор хоол ундын тэгээ өөр ингэсэн цалинтай цалингаа талын аваа талын хадгаламжинд бас хийж чинь 2 жилийн гэрээ хийгээд дахиачаасаар ахлахчаараа шууд цолоо аваад ахлахчулж ус болж чинь тийм ер нь тийм цаашаа сурж болж чинь тийм учраас ер нь олон давалттай болохоор гэрээ тэлчний албыг сонгоё гэж боддог. Цэргийн амьдрал залууст их зүйлийг өгдөг, илүү төвчээр хатуужилтаа болгодог, эмзэг мэдрэмтгийн зангийн орхиулдаг, ямар ч хатуу ширүүн үгийг дааж сургадаг, ямар ч газар захирах, захирахдах ёс байх ёстой, түүнийг хэлбэрлэлтгүй мөрдөх ёстойг ойлгуулдаг, хувийн зохион байгуулалтыг нь сайжруулж, багаар ажиллах, нэг ажлаас нөгөө ажлын хооронд цаг алдалгүй хурдан шалмгаа шилжиж, цагийг зөв төлөвлөж сургадаг. Цэргийн иргэн анхан шатны мэдлэг олох сургалтын төвд үүрэг гүйцэтгүүлэх, гаргах. За энд мөн сургалт бэлтгэлийг зохион байгуулахад мэдээж хил хамгаалалт байгууллага, хилийн отрод ангиудын хэмжээнд дурчлахтай, за мөн албандаа үлгэр жишээ ханддаг ийм шилдэг офицеруудыг мөн томилон үүрэг гүйцэтгүүлдэг. Хөнгөнөөс нь хүнд рүү, за дээрээс нь дасгах маягаар энэ сургалтын төвийг зохион байгуулдаг. За шууд одоо нөгөө ээж аавын гар дээрээс ард амьдрал дээрээс ирж байгаа учраас цэргийн албагчт маань ирээд цэргийн амьдрал дасах дээрээс нь сургалтанд хамрагдахад бас нэлээдгүй хүндрэлүүд гардаг. Ягаад гэхээр нэгдүгээр одоо эдний маань унтах цаг нь хугацаатай байна. Мөн идэх хоол нь хэмжээтэй. Хийх дасгал сургуулиуд нь мэдээж одоо ард амьдрал дээр байснаас илүү хүндрэх ийм асуудлууд гардаг учраас цэргийн албагчтай явуулж байгаа сургалт бэлтгэлийг хөнгөнөөс нь хүнд рүү гэх маягаар зохион байгуулж цэргийн анхан шатны бэлтгэлд хамруулад за энэ сургалт дууссаны дараагаар манайх албан татруу сургалтыг мөн ялгаагүй хилийн заставууд мөн яг хилийн шугам дээр хилийн бүстдээ отрод дээр гэх байдлаар ингээд албан татруу сургалтыг бас мөн үе шаттайгаар 14 өдрийн хугацаатай зохион байгуулдаг. За энэ сургалт бол бас нэлээдгүй онцлогтой. Нэгдүгээр Улаанбаатар хотоос ирсэн цэргийн албанд татагдсан залуусын хувьд бол яг ахуугаас хол морь тэмээтэй харьцах, морь тэмээ унах мөн одоо бусад юм одоо ахуу хөдөөний юм ахуу амьдралд бол бас жоохон дадлагжилт, мэдлэг дутмаг юм байдаг учраас эн чиглэлийн сургалтуудыг нэлээд хөдөлгөө явуулдаг. Мөн хэлчүүний хувьд бол одоо бие биедээ сэтгэл санааны өвдөх шүүгчлэлтэй байж байгаа нь үндсний айлгой байдал улсын хилийн бүрэн бүтэн байдлыг хангахад бас нэлээдгүй чухал үүрэгтэй оролцдог учраас цэргийн албаачдыг бие биедээ хөгжлийг дэвшүүлэх сэтгэл санааны хувьд бас хурдтай байх тал дээр нэлээдгүй анхаарч ажиллаж байгаа. Хилчин хүн ямагт ажигч сургагч чанар эзэмшдэг. Хүн байгаа газраа дасан зогцож амьдрдэг нь хүний төрөлх зүн бэлэгтэй холбоотой байх. Хил дээр очисон хинч, газар орны байшил, өвс чулууны хөдөлгөөн, цаг агаарын байдал хүн амьтны мөрийг ажиглаж сурдаг. Нэг үгээр хэлбэл аавын хүү, эх орны хүү болдог юм аа. Тэгэхээр 2024 оны 1-р ээлжийн цэрэг татлагын үеэр цэрэг татлагын одоо зарлан дуудах хууц авсан залуус маань за мөн эцэг эхчүүд маань ямар мэдээлэлд одоо анхаарлаа хандуулах ёстой вэ гэдгийг бид энэ нэвтрүүлгээрээ бас сурвалжлыг зорьлоо. Ингээд бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үүгээр өндөрлөж байна. За дараа дараагийнхаа нэвтрүүлгүүдээр иргэн уулзъя. Баяртай иргэн үзэгчтэй.